Энэ жил сайхан дулаахан жилийн болохоор байгаад бас жоохон ганц нэг уначихлаа. Нүүдэлчин монголчуудын өв уламжлалыг хадгалж яваа малчин эр хүн хоёр нарны хооронд юу хийдэг? Гэргий хүн ямар их ажлыг төвөггүй амжуулдаг? Малчин айлд хүүхэд хэрхэн бойждог? Бас хэрхэн тусалдаг? Баярлаад одоо тэгээд дараа л уйлахад наах нь болдог шүү дээ. Төв аймгийн Баян сумын үнээ харихны ард өвөлжиж байгаа малчин Бацаргалын хас бэлтгэсэн малчны нэг өдөр баримтат нэвтрүүлгээс хүлээн авч үзээрэй. Андрей. Одоо энэ бол ингэж байгаа. Доошлохлоор ямар ч байсан тэнгэр муу бодно. Дээшлэхлээрээ сайхан бодно гэдгийг бол мэдээд байгаа.